Намайг бол Баттлэр гэдэг. Жүжигчин найруулагч мэргэжилтээс соёлурлагыг сургуулийг төгссөн. Тэгээд хөдөөгийн театрт 10 гаруй жил ажиллаад тэгээд одоо бол кино урлагийн хэлбэрт ороод ирсэн ажиллаад явж байгаа юм уран бүтээлч. Ер нь бол гөрөө зарах гэдэг бол Монголын хүн шүүд. Монголын хүний тэр яринда утган уянгийн үгийн урлаг гэдгээрээ Монголын ард түмний сэтгэл төрцөн. Гөрөө зарахаас айгуу тийм сонин төрийн соёрохолд авдаг өдөр нь би очиж гөрөө хахад энэ саналыг тавьж энэ жүжигийг анх авж ирсэн. Нүглийг төрөгч бүстдээ үртэй болох хүслийн хүчтэйж харил. Мэдээж миний амьдралд тохиолдсон бас одоо эмзэглэл байсан учраас энийг хийхийг одоо зорьсон гэхүү. Монгол хүний үнэт зүйл юу юм бэ? Тэрүүгээрээ л танигдна. Уран бүтээл болгондоо Монгол гэдэг одоо жижигхэн ч гэсэн хамаагүй тэр зүйлийг илч хэвтхийг хүсч мөрөөдөж зорж зүтгэж яваа.